Баруун гудамжны боллоо би сайн хайжээ. Баян хааны чиглэлтэй барьдیں۔ Хэшигтнэ амар мэнд ар хорчны гонгатай барьдъя. Хадан залуунаас самбагтон өргөж. Андуун эрдүүн эр жоргон бүхтон өвчээж албар дүрх өвөр Баатар эрийн өмсгөл бардын жангины ховчлого. Барилдаанд зовлон болж бай. Өлөнтэй баяр. Баруун өлөнтэй баяр. Үндэс түүхнээс барилдаан. Сар мадлан хоёр болон 20 залуу бүхэн манай нутаг нутгийнхаа нэр алдрыг өргөж нуруутай баримтаж Монгол бүхийн дархан үйлсд хэв мөрөн өргөж яваа хүсэл өрөмжилтэй бүхий болгон тэд маань манай энэ чимэг болж өөр өөрийн эрдэм чадвараа гүйшил бадруулж өссөн бүхнээ тагнаа гэж хашуур байгаа. Жороо мэрийн уралдаанд орчоод. Бүргэд халин дүүсэн сүрлэг куусаан дуурайж бөхтнөө хойчс залгаж ховгууд нь тамирлаг төрдөг бомон чичиг дэлгэрсэн бүрдийн уснaan дуурайж бүтэн сарын ичээд горхитон горхон төрдөг. Асиагийн хуудмын янсан Монголын сайхан оронд амгалантынхнээр ардын сэтгэлээр шуугдан айргийн хүчин янсаатай ариун сэлхтэй нутаг маань ажнын суманд явхаатай морины хурдын шалгадлаа. Зуун зууны алсаас тэмүүлж ирсэн түүхэнд минь зулай чагаан алдайгийн наран саран галжилж байна. Зун зуны холбосон амгалант наадамд минь зулын бадам шиг асан найргийн дээж ладмаарж байна. Халвайд алхаж байгаа эдгээр аварга суртай бүхчид бол байран баруун гишүүн 20 дугаар удааны амгалант их наадмын дээр намын бүхчин болох юм аа. Хамаг өмнө явж байгаа бол Баян хааны хас элэг, дараад нь явж байгаа бол Мөнхжаргал, тэрний дараа нь явж байгаа бол баруун зүгтээ Мис соёл, дунд нь өнцөрхөн буятай явж байгаа бол Алтан очир, Алтан очрын дараа явж байгаа бол Төмөр баган, Төмөр багын дараа явж байгаа бол ар орчны гунгаа, гунгаагийн дараа явж байгаа бол Сая араас нь гунгаа. Найрцаг намрын улирал найман зүгээс цугларсан наадам малчдууд нэрган хөгжөөн болцоод мэрийн хүрээ. Баян талын. Баруун үзэмчин ми соёл хайжээ. Ардын их наадмын дээр дүр болсон шилдэг бүхчин болох юм аа. Энд Баян хааны хас бэлэг, Баян хааны алтан очор, баруун үзэмчин ми соёл, Баян талын төмөр баган жирэг дөрвөн бүхчин байна. Хас бэлэг Баян хааны алтан очортой барилдъя. Баруун үзэмчин ми соёл, Баян талын төмөр багантай барилдъя. Олон удааны овоо шанш сомны найртай үжүүр Монголыг тэмдэж ирсэн мөн ч бусад улсын найрт олон удаа дээр дүрд орж ирсэн сайн бөхчин болох нь. Үүнтэй барилдаж байгаа баруун үзэмчин Мэй соёл бол улсын аварга бөхчин болно. Олон удааны бүх улсын тэмцээнд хятад бүхийн мөрийн алтан медаль олж ирсэн улсын аварга бөхчин болно. Улсын аварга баруун хөдөлмчин Мишель хаяа. 이상재. Хоёр аварга багчин бол улсад төвлж алтан медалийн шагнал хүртэж явсан Баян хааны алтан очир болоод Баян баруун хөдөлмөрчин хошууны Мишель хоёр болно. Хоёр багчин маань улс орныхоо өмнөөс барилдаж олон удааны найр наадамд өржүүр мангалыг тэмцэж бөхийн үесэд дархан хувь нөмрөн үзүүлж явсан хоёр залуу бөхчин болох юм аа. Наадмын голонд эрдэм шатлан гайхуулах болно. Улсын аварга алтан очир. 马里有气的健将，高清胜了西宁格拉蒙的健将李奎了，健将胜健将，不足为奇，我们向他表示祝贺。下面请集团大会宣传大会颁奖。